За манай их хурлын гишүүд маань үндсэн хуулийн үндслэлийг хэллээ, бодит байдлыг хэллээ. Би олон түмэндээ бас хандаж хэлмээр байгаа зүйл байна. Магадгүй зарим хүмүүс бол энэ авилгатай тэмцэх газрын дарга дэд даргаыг их хурл томилоод байгааг ерөнхий сайд санал болгоод их хурл томилно гэдгийг бас буруу юм шиг байдлаар ойлгоод байгаа тал бас байгаа юм. Надаас асуугаад байгаа юм. Хөөлчүүн учраас та юу гэж бодож байгаа юм бэ гэж. Нэг тохиолдолд бол тэр хүмүүсийн зөв болчих гээд байгаа. Монгол улсын ерөнхийлөгч гэдэг бол улс төрийн сөрөг хүчин мөн үү? Монгол улсын ерөнхийлөгч тэмцэгч хүмүүн үү? Монгол улсын ерөнхийлөгч бол төрийн тэргүүн шүү дээ. Монгол улсын ерөнхийлөгч төрийн тэргүүн зэвсэгт хүчний ерөнхий командлагч шүү дээ. Монгол улсын тогтвортой байдлыг хангах үүрэгтэй улс төрийн хувьд эвдрүүлэн зуучлах үүрэгтэй төрийн зохистой ажиллагаа хангадаг хүн багхгүй. Тэгэхээр энэ сул дорой сөрөг хүчний үүргийг гүйцэтгэх ёстой ч битээр эсвэл авилгатай гэмт хэрэгтэй тэмцэх ажлыг орлуулан гүйцэтгэх хэрэгтэй тийм хүн болох юм бол энэ төрийн тэргүй юу болох вэ? Энэ төр улс дотоосоо шатна, үргэлж тогтургүй бол хүчтэй сөрөг хүчин байх шаардлагатай. Авилгатай тэмцэх ажлыг засгийн газар үүрэх ёстой. Сонгуульд биднээс юу шаарддаг билээд ирэх хэрэгч хүчин гэж нэрлэдэг. Ялсан нам гэдэг нэр томьёо гаргаж яриад байгаа. Юу нь ялсан нам л ирэх хэрэгч хүчин байдаг шүү дээ. Ялсан нам тэр бодлого хэрэгжүүлдэг шүү дээ. Тэгэхээр үгээр хөөцөлдөж тоглож болохгүй. Монгол улсын ерөнхийлөгчийн цаашдаа энэ сонгогч байгаа зарчмыг төрийн бүх шатны төлөөлөгчдийн байгууллагаас сонгодог болох шаардлага чинь парламент ёсыг бэхжүүлэх энэ үрэнд ойлгогдож байгаа. Хүмүүс янз бүрээр таалагдах асуудал ярьж болно. Монголын төрд юу дутаад байгаа юм бэ гэхээр хүн хүн шат шатандаа хариуцсан ажиллах гэсэн тоххой. Ерөнхийлөгчийн тэр сөрөг хүчний тэмцэгчийн үргийг хийлгэх гээд байгаа ажлаа манай сөрөг хүчний нөхдүүд одоо болоо. Өөрсдөө сайн хий л дээ. Өөрсдөө сайн хий. Энэ тогтолцоо ч өөрөө тийм. Олнох цөөх гэж явдгийн. А тэрнээс ерөнхийлөгч нь цөөхийн хүчний үргийг гүйцэтгэж энэ төрийг тогтворжуулна гэж байвал төр тогтворч ус Монголын төр уналтанд орно. Монголын төр ардчлаас ухрана. Монголын төр хоёр хөлсийнхөө барьцаанд орох энэ зам руу орно. Ардчлал бол ингэж явахгүй. Тэгэхээр энэ ерөнхийлөгчийнхээ үүргийг зөв ойлгооч. Энэ хүнийг тэмцэгчээр тавиагүй шүү дээ. Бид хүрл сүх гэдэг хүнийг тэмцлийн хүчтэй болгох гэшээлбэл харж сонгож явах шигтэй ч. Гэтэл одоо ингэ явж байгаа авилгатай тэмцэх ажил нь засгийн газарт падгүй та нар хийж болохгүй. Та нарыг хянах үүрэг нь ерөнхийлөгчд байх ёстой гэж ярих чинь өөрөө логикгүй байгаа байхгүй дээ. Энд чинь өөрөө логикгүй шүү дээ. Бид ирэх барьж байгаа хүч нь хэрвээ энэ ажлаа муу хийж ивэл авилгатай тэмцэх ажлаа муу хийж ивэл тэр ялцрал болоод байгаа бол тэрийг олон нийт сөрөг хүчин шаардлага нь ерөнхийдөө бас тодорхой үрээнд тавьж болно шүү дээ. Гэхдээ төрийн тэргүүний үүрэг энэ дотор яг юу юм бэ гэдгийг бас бид нэг эргэж харж бодох ёстой юм. Хинээр юу хэлэх гээд байгаа. Тэр энэ ардсан тогтолцооны чинь гол юм нь олонх нь тэр ялцраа тэрвээ авилгатай тэмцэж чадахгүй бол дараачийн сонгуульдаар ард түмэнд цэвэр далаараа тавиулж хариуцлагаас шахагд одоо тулгагддаг дээр нь бас шороо орондоо дараа нь явдаг шүү дээ. Эн чинь өөрөө дэлхийн улс орнуудад явж ирсэн зүү тогтол зарчим, эрүүл хэвийн орчин. Энийг гажууд Монголын төрийн гажууд л бол юунда байна вэ гэхээр хариуцсан ажлаа хүн болгоо гэдэг үү дур дураараа бүгд хариуцлагаа ярьдаг. Хин юу хариуцж байгааг мэддэг үү? Бивинтэгээ тэмцэлддэг. Ийм л юм байгаа шүү дээ. Энийг бид цэгцлэх ажил сүүлийн нэг жилд энийг хурлын дарга зандаа шатрын манлайлал доор бид нэ явуулж байгаа их хурлын бодлого бол энд явж байна. Тэр томилгооны сонсголт чинь сая Хүрлбаатар гишүүний хэлээд байгаа бүгдийг нүцгэн илчилнэ. Одоо бямцгт гишүүн хэлж байна. Одоо өгүүлчлээ. За одоо ирхэн гишүүн бүх чулууны бүрд орж байна.